Уул усан жигдэрсэн улс сайхан Монгол орныхоо сонсогч үзэгчдээ энэ өглөөний мэндийг өргөн дэвшүүлье. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3 долгионтой хамтаага танд баярлалаа. За, эрт босвол нэгийг сонсно урайтай. Дэлхийд өнөөдөр нэвтрүүлгийг радиогийн 2 дугаар студиэс хөтлөгч ундрах Од Эрдэнэ, найруулагч Мөнхөө нар хүргэхэд продюсер Батбаяр нар хүргэж байгаа. За, өглөөний мэнд ундрахч. Өглөөний мэнд сайхан амарцгаасан уу? Сайхан амарлаа. Сайхан өглөө болж байна. Тийм байна. Цэлмэг байна, дулаахан байна. Сайхан байна. Тийм байна. За. Манай нэвтрүүлэгтээ ирчүүдийн чадвах ирч хүчийг дэмжигч Мака хэрэглэгчдийн хайртай брэнд DHC хамтран ажиллаж байгаа. Баярлалаа. Баярлалаа. За би weather.gov.cg-ийн сайтаас 5 өдрийн цаг агарын мэдээллийг хүрэхээс өмнө нөгөө хэддэх өдөр гэдээ ярьдаг штэ. Өнөөдөр чи хэддэх өдөр лээ 2025 оны? Өнөөдөр чинь 3 дахь өдөр. 3 дугаар өдөр. Нөгөө он эхлээд дуустдаг мөн. За би жилийн 246 дахь өдөр юм байна. Он дуустал 119 өдөр үлдэж байна. Ер нь бол цөөрсөөр байна он дуустал. Тий. Мөн чурд юм да. Шинэ жил 26 гарахад шүү дээ. За би Улаанбаатар хотын 5 өдрийн цаг агарын мэдээллийг weather.gov.cg-ийн сайтаас хүргэе. Улаанбаатар хотод өнөөдөр 22 градусын дулаан байна. За хариг маргааш буюу Пүрэв гарагт 20 хэмээн дулаан бах юм байна. Лавг гараг Баасан гарагт 12 хэмээн дулаан. Тэгтээ жоохон бороо орох юм биш үү. За тэгээд хагасаа өдөр буюу одоо Бямб гарагт 14 градусын дулаан, харин Бүтэнсай өдөр буюу Ням гарагт 15 градусын дулаан байна гэсэн байна. За намрын налгуур өдрүүд явж л байна да тий. Ер нь өглөөдөө жоохон сэрүүхэн болчихжээ. Сэрүүхэн байна. Саянааш ярихт бол хог гэх нөгөө амнаас уур гарч байна. Амар уур гарч. Гард юм байна. Тэгэл тэгэнгүүт тэгэл жоохон хямраал. Ингээл дуусч байгаа юм гайл. За яах те тэгээд болдгоор аваад тий. За өнөөдөр ямар мэдээлэл гэсэн. Би нэг алдартай хүний мэндэлсэн хүний одоо мэдээллийг хүргэхээр бэлдсэн байна. Энэ бол Луис Хенри Салливан гэж хүн байна. Айгуу сонссон нэрээ. Сонссон байгааз? Тийм. Гэхдээ яг юу гэдэг вэ? Энэ хүн болохоор штэ Америкийн алдарт архитектор. За. Гэхдээ за угаасаа мэдээллийн сонсон. Өөр мэдээлэл. Гэхээр та сонсч заяа. За Тэнгэр багандсан барилгын эцэг гэж хэлдэг. За бас модернизм эцэг гэж нэг нэрлэлт юм билээ. За энэ Луи Хенри Салливан гэдэг хүн болохоор 1856 оны 9 сарын 3-нд төрсөн. Тэгээ ер нь бас жоохон дээр үе төрсөн байна шүү дээ. Тэднээс бол тий. Бостон та жоохон сүүлийн үеийн гэж бас нэг үү? Би нөгөө нэг Салливан гэдэг нэг нисгэгчийг би буруу одоог л тэгж нэрлэдэг. Киноны дүрч яж магадгүй. Гэхдээ энэ хүн бол яг үүндээ бодит хүн нэрийг нь би андуурж яж магадгүй. Киноноор өөрөөр нэрлэлсэн мэдээж нөгөө Нью-Йоркт лөө ямар үлээ хаацсан гол төрч лөө нөгөө онгоцоор газардаж тэгээ хүмүүс явж чадсан нэг кино бас Сали юу? Сали. Би бүр андуурсан юм байна. За. Тэгээ би энэ хүнийг болохоор 1900-аад он юм болоо гэсэн чи бүр дээр юм байлаа. За Бостон хотод Ирландд төрсэн Патрик Салливан Швейцар гаралтай Андрины Лист нарын 2 дахь хүүхэд болж төрсэн юм байна. За ингээд Бостоны сургууль сурч эмээ өвгийнхэн фермд ихэнх цагийг өнгөрөөдөг байсан. Хүү эцэг эхэн Чикагоор нүүхэр эмээ өвөтэйг амьдрахыг сонгосон. За бас эмээ өвгийн хүүхэд. Юм байна. За ангингүүтээ ахлах сургуулаа 1 жилийн өмнө төгсөх, давхар их сургуулийн эхний курс суралцах боломж байдгийг мэдээд 16 настайд ахлах сургуулаа шууд төгсөөд Массачусетийн технологийн их сургуулийн архитектор анги шууд элсээ суралцсан. Ер нь л угаасаа сонирхол нь тийм юм байж л дээ. Тийм байна. Тий. Ер нь цаанаасаа л төрдөг байх л та одоо манзайн бол тэгэл одоо ойлгохгүй штэ баг. Яг гоц хүмүүс нь цаанаасаа төрдөг байх. Бид нар шиг хүмүүс бол хичээл зүтгэл нөгөө тасралтгүй хөдөлмөрлөх ажиллах хэрэгтэй тий. За ингээд технологийн архитектор ангид элсээд 600 гаруй барилгын одоо загварыг гаргасан алдарт архитектор Фрэнк Фурнист гэдэг хүн шавь орсон юм байна. За ингээд 1873 оны их хямралын үеэр сургуулаа орхиж Чикаго хотод анхны өндөр барилгуудын загварыг зохиосон Уильям Ли Барон Дженнигээс барилгын ган каркасын хийц зэргийг жилийн хугацаанд судлан сураад дараа нь Парисын архитекторын сургуулийг төгсжээ. За ингээд Чикаго хотдоо эргэж ирээд барилгын интерьер дотоод заслын загвар гаргах зураачаар 1879 онд Данкмар Адлерийн компанид ажилд ороод удалгүй компанийнхаа одоо хамтрагч нь болж хамтран ажиллагч байгуулах нь болж одоо ингэж дэвшсэн байх нь. За Адлер Салливанаар 17 давхар офисын барилга, 4200 гаруй суудалтай театрын барилга. За тэгээд нөгөө том моол дэлгүүр худалдааны төвгүүд Чикаго хотод болсон одоо 1871 оны их төмрийн дараах сэргээн босголтой ажилд бол маш их хөв нэмэр оруулсан хүмүүс гэж үздэг. Босгосон хүмүүс байна тий.
үздэм байлээ. Тийм болохоор ч бас алдартай юм байл л те. Тийм байна. За ингээд 1896 онд Луи Салливан өөрийн өндөр барилгуудыг уран сайхны талаас нь авч үзэх нь гэдэг нэртэй эссэг хэвлүүлсэн нь өндөр барилгын түүхийн бичигт хөм нэмрээ оруулсан. Ер нь ингэж үздэм байлээ. Энэ хүнийг өндөр барилгууд бол одоо аюултай биш ээ те. Илүү гоё юу гэдэг уран сайхны талаас нь харах юм бол үнэхээр энэ бол гайхалтай бүтээл гэдгийг таниулсан ийм архитектор гэж үздэг. Тэгэхгүй бол тухайн үед бол өндөр болох тусам энэ аюултай те. Тийм шүү дээ. Нур нь яаж ч магадгүй нөгөө тийм туршлага түүх ховор байсан учраас. Ер нь шинэ юм эхлүүлэх айгүй хэцүү гэдэг штэ. Тийм. Хүн ойлгоогүй бол бүр тэрийг хүлээн зөвшөөрүүлнэ гэдэг бүр хэцүү. Тий. Тэгээд энэ хүн бол ер нь бол мус сагалсан л ийм архитектор юм байлаа. За ингээд хуучны барилга байгууламжийн өнгө төр хэв маяг загварыг бол цоо шинээр бүтээж эхэлсэн. За ингээд тэрнийхэр бол номын сангийн барилга жишээлбэл заавал ийм хуучинтай ийм готик сүм юм шиг байх албагүй. Яг барилга бол өөрийгөө илэрхийлдэг. Дотор нь юу байгааг ингээд гаднаасаа шууд одоо юу гэдэм бэ? Хилж ингээд өгүүлж идэг. Тий, ийм байх ёстой маа гэж үздэг байсан. За ингээд ихэнх архитектор бол өндөр тэнгэр багандсан барилгаас имээдэг байсан цаг л та тэр үед яг төрүүлсэн те. Тэнгүүд энэ биш ээ. Энэ бол гайхамшиг аа. Энэ бол тэ маш өндөр барих тусам бид нар энийгээрээ бахархчих ёстой гэж чадчих штэ хийгээд эхэлсэн. Яг хийгээд ингээд үзүүлж ийсэн. За ингээд Луи Адлер нарын компани 1893 онд Америкийн эдийн засгийн хямралын үеэр дампуур цаана гэсэн чинь. Яг ингээд явж байсан чинь яалч нөгөө нөхцөл байдал нэгэд харчих чинь тий. Тэгсэн чинь Салливан яасан гэхээр архинд орсон нөхөр. За ингээд жоохон тийм зэрлэг харгас зан авиртай болоо. За тэгээ мөнгөчгүй болоо дампуураал ерөөсөө л ингээд угаал байж идэг болчихжээ зайлвал тийм. За ингээд 1897-оос 1922 оны хооронд 256 төсөл дээр ажилласнаас зарим нь түүх дурсгалын гайхалтай бүтээл тооцогддог. Одоо ч гэсэн хүмүүсийг гайхшуулж байдаг. Ийм бүтээл боссон. Зарим нь бол мэдээж ингээд устдаж орхигдож одоо хаягдсан. За ямар ч хэсэг бол нөхөр ингэж уруудаж явж хагаад эргээд яалтчгүй л нөгөө юмдаа чадвартай, сонирхолтой, дуртай, хайртай хүн гэдэг бол тэрийг хийхгүйгээр мэдээж амьдарч чадахгүй те. Тэгээд хийгээд эхэлсэн. За тэгээд тэрний хамгийн гайхалтай тооцогддог хоёр бүтээл нь ингэж байна. Миссуригийн Сент Луи дахь The Wainwright Building нэртэй 10 давхар юм. 41 метрийн өндөр офис барилга байд юм байна. Тий. За энийг бол Америкийг өөрчилсөн 10 барилга жагсаалтанд багтаасан байдаг. Тий. За хоёр дахь нь бол Чикаго хотод байдаг Салливан төвийн барилга юм байна. Энэ болохоор хоёр замын уулзурт сүндэрлдэг. Яг хаалган дээр бол маш өөрмөц юм одоо гоёл чимэглэл декорацтай юм барилга байд юм. Улаан хүрэн байшин байдаг лөө. Тийм бахаа. Тий, Чикагогийн яг уулзур дээр байдаг хэрэг нэг тийм санаанд ороод. Тий, байгаад байна. Бүтгэн юм байгаад байгаа. Бүтгэн юм байгаад байна. Тий. За ингээд Луи Салливан 1899 онд 27 настай Мэри Озона Хатбоо гэдэг өөрөөсөө 15 насаар дүү бэлэвсэн бүсгүйтэй гэрэлсэн байт юм байна. Хувийн амьдралын хувьд бол. За ингээд хосууд хамтдаа 10 жил амьдарсан боловч үр хүүхэдтэй болоогүй. Эцэст нь эхнэр нь тэрнийг орхиод явсан. За ингээд 1924 онд өөрийн багнаас карьер, амьдрал мөн архитекторын гоёл чимэглэл, философи зэрэг бүгдийг багтаацсан нэгэн санааны намтар түүх гэдэг юм номоо The Autobiography of Idea нэртэй бүтээлээ хэвлүүлсэн байдаг. За энэ бол маш алдартай юм байна. Яг энэ нөгөө архитектор хүмүүсийн дунд бол нөгөө нэг сурах бичих шиг нэр үнэтэй ном бахан тийм. За ингээд Луи Салливан 1924 оны 4 сарын 14-нд Чикаго хотод байрлаж байсан зочид буудлынхаа өрөөнд таалд өгсөн. Одоо ганцаараа байжгаад маш тайвнаар гэдэг юм уу те хорвогийн жамаар ингээд ертөнцийн мөхөсөө үзүүлсэн байт юм байна. За ингээд Чикаго хотын төвд Грейслендийн бунханд одоо хүндэтгэлтэйгээр хөдөөлүүлсэн. Хожим нь бол бунхны дэргэд Салливаны дурсгалын хөшөөг босгосон. Тэнд бол бас мэд хүмүүс нь мэдэж очиж бас хүндэтгэл үзүүлж идэг. Ийм учиртай юм хүн юм байна. За ингээд өнөөдөр бол тэнгэр багандсан барилгын эцэг модернизмын эцэг гэдэг Луи Хенри Салливаны мөндлс өдөр байх нэ. За тийм бахан баярлалаа. Бас сонирхолтой мэдээлэл. Нэрэл анхны баг 10 давхар гэдэг чинь тэр үедээ л бас супер тавхарлаа. Тий нөгөө нэг манай нөгөө сэргээш дээр гардаг лөө. Энэ дайгуу бол 3 давхар барилга барина да гэлтэгдэг. Тэрэн шиг тэгэл тухайн үед бол мэдээж өндөр барилга бол их сонирхол байсан баг л та. Тий шүү дээ. Хоёроос дээшээ 3 бодож захта одоо юу манай чинь 40 30 хэдэн давхар баг 40 хэдэн давхар байгаа бах тий. За дээврийг харах гэж баг малгайгаа унгаах нь даа гэлтэгдэг үед. За баярлалаа. Сонирхолтой мэдээлэл аа. За би нэг мэдээлэл хүргэх чинь өнөөдөр шведүүд жолооны 100 гарын дүрмтэй байсан юм байна. Тэгээд баруун гарын дүрм рүү шилжээд яг л нэг шөнийн дотор л ерөн зүүнээс баруун руу шилжиж байгаа өдөр юм байна. Тий, сонсож байсан. Сонсож байсан уу тий? Өглөөнөөс аюул болсон гэсэн тий.
нэг ч бас аюул болоогүй юм байна. Би ч бас бодлоо. Яна гайгүйгээд гэсэн гайгүйсэн байна. За 1967 оны 9 сарын 3-ны өдөр яг Швед улс жолооны зүүн гарын дүрмээ өөрчлөөд баруун гар руу шилжсэн. За энэ өдрийг бол шведүүд H өдөр гэж нэрлэдэг. За ер нь бол Dagen H гэсэн байлээ л дээ. Тэгэхээр Dagen гэдэг нь одоо өдөр гэсэн үг юм байна. За энэ бол Шведийн түүхэнд болсон хамгийн том зам тээврийн салбартай холбоотой өөрчлөлт байсан мэдээж ойлгомжтой. За тэгээ яагаад энийг өөрчлөх ёстой байсан бэ гэхээр шаардлага үүссэн гинэ. Одоо Швед бол Скандинав тийм үү. Хажуу талд нь Норвеги байна, Финлянд байна. Энэ улсууд ч нөгөө нэг баруун гарын дүрмтэй байгаад байдаг. Швед ганцаараа зүүн гарын дүрмтэй байгаад байдаг. Гэхдээ эдгээр чинь хоорондоо зорчих эсвэл хурдны зам дээр явах хаар нөгөө осол ингээд үүсээд идэм байл та. Ингэж явж байгаа л гинт ингэхэр чинь бас эвгүй л ахaltaа тийм. Тийм хурдан ер нь дасаад өөр нөгөө тал руугаа явахгүй байх. Хэцүү байх. За тэгээд дээрээс нь нөгөө ихэнх машинууд нь одоо манайд чи ихэнх машин буруу өрүүлтэй гэж ярьдаг шүү дээ. Шведэд бас зүүн гарын дүрмтэй усад буруу өрүүлтэй байгаа гэсэн юм байна. Тийм байна. Тэгээд ер нь энэс болоод их хосол аваар үүссэн гэн. За ер нь дээрээс нь замын нөгөө нэг ачаалал нэмэгдээд байсан. Нөгөө машины тоо дандаа өсөжсэн л гэсэн үг байна. Тэгээд ер нь шведүүд юугаа яа өөрчлөё. Замын хөдөлгөөний дүрмээ өөрчлөе гээд 1965 онд санал асуулга явуулсан бүх нийтэд. Тэгсэн чинь ард иргэдийнх нь 84 билүү. 80 за ер нь бол 83% юм байна. Үгүй гэж эсэргүүцэхгүй юу? За. Тэгэнгүүт нь за ойлголоо болио гэх. Тэгээд тэр үедээ өөрчлөлөө болцсон. Тэгсэн чинь ер нь дахиад нөгөө нэг зам тээвэр одоо ингээд нийтийн тээврийн салбарыг ингээд судалгаан дээр дандаа үндэслэж ер нь улс бол юмаа хөгжүүлдэг те. Энэ болохгүй нэ. Өөрчлөхгүй бол үнэхээр болохгүй. Асуул аваар нэгдүгürt нэмэгдэхгүй буурахгүй байна. Дээрээс нь автомашины тоо 2 жилийн дараа гэхэд бүр ачааллаад байхгүй өндөр болох юм байна. Тэгэхээр бид нэр ер нь яалтчгүй шилжүүлж байгаа юм байна. За шилжих хугацаанд би түрүүн 65 гэж хэлсэн те санал асуулгын 55 онд явсан шүү. Би буруу хэлчихэж 10 жилийн өмнөх. За тэгэнгүүтээ 65 оноос ерөөсөө шилжинэ гэдэг шийдвэрээ гаргангуудаа шууд шилжихгүй шүү дээ. Шууд шилжиж гэж яг шийдвэр. Эхлээд санал асуулга авахгүйгээр. Санал асуулга чи 55 онд болсон. Гэтэ тэрийг угаасаа яалтчгүй шилжүүлэх хэрэгтэй мэн гэж ойлгоод тэгээд 65 оноос эхлээд бэлтгэж эхэлсэн. Шууд хүмүүсээ бэлтгэхгүй шүү дээ. Тэгээд одоо ерөнхий боловсролын сургууль хүртэл сургуулаас нь эхлээд хүмүүст одоо баруун гарын дүрм рүү орох хэрэгтэй, ингэх хэрэгтэй гэдэг одоо нэгдүгээр ард түмнийхээ сэтгэл санааг бэлтэн. Тэгээ ер нь зай талбай юу л вэ тэр болгон дээр баруун гарын дүрмийн одоо өөрчлөлтүүдийг ингэж хийдэг байсан. Бүр ингээд дотор хувц мувцтай ингээд энэ тентгийн самбар гудамжны шонгийн мод зод ер нь зай юу вэ тэр болгон дээр л одоо хүмүүст ингэж ухуулж таниулж ойлгуулдаг байсан гинэ. Сурталчилгаа болгож ашигладаг байсан. Энэ лайвын дондор өгсөн зураг байгаад энэ мөн баха тий. Хүмүүс буугаад хараад шилжсэн өдрийнх нь өглөө за болоогүй байж байгаа. За тэгээ бүр ингээ баруун гарын жолооны дүрмийн улсын комисс байгуулагдаад үнэхээр сэтгэл судлаачид болон тэ шаардлагатай бүх хүмүүс судлаачдын тусламжийг аваад иймэрхүү ажлуудыг хийж эхэлсэн. За тэгээ бүр хүмүүсийн одоо сэтгэлд хоногшуулахын тулд бүр ингээд зурагтаар хүртэл тийм суртал гэж хэлэхэд одоо хаашийн шаардлагатай нэвтрүүлгүүдийг хийсэн, дууны тэмцээн явуулсан. Дууныхын тэмцээнд бүр keep it right on the right лөө. За би дууг нь одоо хоолойтой. Keep to the right Svensson гэдэг нэртэй дуу хүртэл төрүүлж ирсэн. За энэ Svensson дээр нэг жоохон хөгжилтэй хэлчихэд шведүүдийн хамгийн одоо түгээмэл нэрийн гинэ. Манайд нөгөө Батэр хамгийн түгээмэл гэдэг шиг. За тэгээ энэ дууныхын үгийг нь бас алдартай сэтгүүлийн Expressen гэдэг сэтгүүлийн сэтгүүлч Peter Himmelstrand гэдэг хүн бичижсэн гинэ. За тэгээд энийг нь Шведийн алдарт Telia Stars гэдэг хамтлаг дуулж ирсэн. Тэгээ хүмүүст ингээ хоногшоод байна шүү дээ. Би өөрөө мэдлгүй ингээд баруун гар руу шилжих зүгөөгээ 2 жилийн турш ингээд нүдчиж чинь тий. Нүдчлээ тий. За шилжлээ одоо шилжин за. За шилжээд гисэн. За бүр ингээд яг ээж өдөр ойртох тусмаа зам дээр илүү олон одоо тэмдэглэгээ тий гэрлэн дохоо мохоо өөрчлөлтүүд ингээ хийгээд байгаа. Гэхдээ яг одоохондоо эдгээр чинь 100 гарын дүрмтэй хэвээр байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө тэмдэглэл нөгөө нэг замын зураас мураас нөгөө тэмдэглэгээнүүдийг бас авчиж амжаагүй л байгаа. За тэгсэн чинь яг шилжих өдөр эхлэнгүүт нь маш олон хүмүүс үүрээр ажиллажад хаасайгүй нөгөө хуучин тэмдгүүдээ аваа шинийг тавих замынхаа нөгөө зураас зам дээр байгаа нөгөө тэмдэглэгээнүүдийг арилгаад өөр тишээгээ одоо нөгөө баруун гарын тэмдэглэгээнүүдээ хийх гээд маш олон ажлыг хийж эхэлсэн гэнэ яг энэ үүрээс нь 1 цагаас эхэлсэн гэж байгаа. За 4 цаг 50 минутаас зарим газруудад шүү 4 цаг 50 минутаас бүр ингээ бүх машинуудыг бүрэн зогсоогоод 5 цагаас ачаал багтай газрууд дээр нэг 20 орчим минут зогсоогоод одоо ингээд 100 гараар явж байгаа штэ.
20 минут зогсонгуудаа баруун гар руу ингээд шилжүүлээ нөгөө машинууд чи явна да. Тэнгүүд нь бүгдийг шилжиж дуусны дараа нөгөө урталт нь хаацсан байгаа цагдаа нар за одоо ингээд баруун гараар яваарай болгоомжтой яваарай гэд ингээд яг ингээд шилжүүлж исэн гинэ. За. Сони тий. Тий. За мэдээж ачаал ихтэй томоохон хотуудад бол одоо бүр илүү удаан хоригдсан л баг л та. Гэхдээ ер нь бол яг энэ шилжилтэд зориулаад өглөөний үүрийн шөнийн 1 цагаас 6 цаг хүртэл тусгай үүргийн машинуудаас бусдыг нь бол маш одоо цөөнөр явуулсан хоригдж исэн ялангуяа том хотуудад бол бүр ингээд зогсоож агаад тэгээд ингэж шилжүүлж исэн гэдэг юм байна. Тийм шилжих хөдөлгөөн хэлсэн. За одоо тэгэнгүүт нөгөө 2 жилийн турш бид нэр ингээд замын хөдөлгөөнийхөө дүрмийг сольж байна, баруун гар руу шилжиж байна гэсэн хүмүүс болгоомжтой байгаа шүү дээ. Өөрөө дасах хэрэгтэй гэдгийг мэдж байгаа маш болгоомжтой явж байгаа. Яг энэ одоо хөдөлгөөнд ороод яг энэ шилжсэн эхний өдөр 157 жижиг хэмжээний осол гарсан гинэ. За яг жижиг хэмжээнийх бол дүүрчээ тий. Жижиг хэмжээний. Гэхдээ яг энэ дундаас 32 хүн гэмтсэн. За энэ 32 хүний нэлээд бага хувийг бол хүнд гэмтэл эзэлж байгаа. Тэгээд энэ бол яг тухайн үедээ харьцуулахад бол осол аваарыг нөгөө тооцчихснаас нь хамаагүй бага байсан. Тэрэнд бол баярлж байгаа. Гэхдээ л хүмүүс бэрцсэн учраас бас жоо харамсаж байна нэ гэж хүмүүс ярьсан. За энэ үзүүлэлт 7 хоногийн дараа 157 байсан чинь 125 болж буурсан. Буурч байна. Тэгж. За энэ нь бол ер нь яг ингээд нөгөө зүүнээс баруун руу шилжиж байгаа нөгөө хүний болгоомжтой холбоотой шүү дээ. Хүнчний болгоомжтой явна гэсэн нэг тийм цанар сэрэмжтэй байгаа. Тэрнтэй нь холбоотой байсан гинэ. За ингээд баруун гар руу шилжчихсэн. За ер нь бол зам дээр ингээд зүүн хүрттэй машинууд одоо бас байгаа штэ зүүн гарын дүрмтэй байсан учраас гэхдээ ер нь тэр нь цөөхөн байсан учраас зүүнүүд одоо ингээ хасал аваар хийх нүгэ янз янзын одоо судалгаа хийсэн гэсэн чинь зүүнүүд чинь нөгөө шилжчихсэн учраас бүр илүү болгоомжтой байсан гинэ. Тэгээ ер нь яванда зүүн гар одоо буруу өрүүлтэй машинууд нь ажимдаа харчигдсан. Хүмүүс бол энэ дүрмдээ зогцоод тэгээ шилжиж чадсан. Жолооч нар ер нь урсгал солигдсонтой холбоотойгоор ингээд нэхвар байсан учраас машинууд хоорондоо мөргөлдөх нь багассан. Тэгэнгүүт нөгөө даатгалын үйлчилгээ даатгалын хохирлын нөхөн төлөв 40% буурсан. За Бос нэлээд амжилт тий маш том амжилт. За энэ өөрчлөлтөөс гарсны дараа 1969 гэдэг чинь 2 жилийн дараа тийм үү. Ослын тоо буцаад хууч хэвэндээ орсон. Яагаад гэхээр хүмүүс хаан голч тий дасцсан байх юм шүү дээ. Одоо би сурцсан манайх баруун гар руу орсон гэхэд сурцсан баг. За ингээ өнөөдөр бол яг шведүүд жолооны дүрмээ өөрчилсөн өдөр зүүнээс баруун руу шилжүүлсэн өдөр. За энэ үйл явдал бол 1967 оны 9 сарын 3-нд болсон байна. За сонирхолтой. Би тэр нэг юу яадаг юм машинтайгаа ингээд хоёулаа нэлээд олон орноор аялсан хүнээс ингээд цуврал юм сурвалжлага авч ирсэн байна. Тэгэхэд тэр хүн маань хэлж ирсэн асуудалтай юм юу гэхээр улсаас улс руу орохоор яг нөгөө энэ зам хөдөлгөөнийхэн дүрм нь энэ гараасаа энэ гар руу шилжихэд маш төвөгтэй байдаг. Эхлээд дасгах амар хэцүү байдаг. Тэгээд дасчихсан чинь ахаад нөгөө улсаасаа гарч яваад ахаад буцаад өөр тал руу орчдөг. Тий, энэ асуудал бол бас хэцүү байд юм билээ гэд хэлж ирсэн. Тэгэхээр энэ одоо юу гэдэг нь хөрш орнуудаас байнгын одоо ингэж явхад бол осол аваа гарах нь бол ер нь юу л таа ойлгомжтой байж л тээ. Үгүй машин гэлтгүй бид нэрээ өөртөө зүгээр нөгөө зүүн гарын дүрмтэй улсад очихороо буруу хараад идэх ш зам харахтаа. Тий. Нөгөө харах ёстой газар руугаа биш эсрэг тал руу нь хараад машинаа хараад ингээ буруу яваад идэг. Тэр ер нь жоохон хэцүү юм лээ. Тэгээд тасхад бол яг хугацаа хэрэгтэй учраас одоо шведүүдийн хувьд бол 2 жилийн өмнөөс ингээ сайн бүр хандлан гэж хоногшуулж чадсан байна. Тийм байна. Хүн чинь тэгэл дасамтгай амтан тэгэл тасна л да тий. Тийм тасна. Яг нөгөө тухтаа юу гэдгийг сурсан зүйлээсээ гарахад хэцүү тэг өөрчлөлт хэцүү гэдгийг нь бол нөгөө сал асуулгын дүн бол харуулдаг шүү дээ. Яах юм бэ? Одоо бол ер нь Европч бараг тэр чигээрээ баруун гарын дүрмтэй баг. За зүүн гарын дүрмтэй улсууд байдаг л баг та. Гэхдээ ер нь ялангуяа Скандинав хавцаа бол Швед ганцаараа л бараг тэгээ зүүн гарын дүрмтэй үлдсэн байсан гэж бодохоор энэ шилжихстай л байсан юм шиг. Тийм байл та тий. За сонирхолтой байлаа. Сонирхолтой мэдээлэл байна тий. За Улаанбаатар хотод 7 цаг 31 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар ирчүүдийн чадвах ирч хүчийг дэмжигч Мака хэрэглэгчдийн хайртай брэнд DHC хамтран ажиллаж байна. За ирч хүчний эртний нууцыг та мэдэх үү? Мэдгүй. За ингэж сүүлийн жилүүдэд Мака үндэсний ханд нь үндэсний шүү. Үндэс. Тий. Үндэсийн ханд нь олон төрлийн эрүүл мэндийн ашиг тустай учраас улам бүр алдартай болж байна. За энэ Мака гэдэг нь штэ липидиум миены. За би айгүй худлаа ярина. Ер нь ингэ бичсэн байна. Перу улсын Андын нурууны өндөрлөг нутагт ургадаг ийм овгийн ногоо юм байна л та. Тэгээд энэ ургамал 2000 гаруй жилийн түүхтэй хоол тэжээл эмийн зорилгоор ашигладаг ийм уламжлалт байдлаар хэрэглэгдэж ирсэн. Тэгээд хурц нарны гэрэл хүчтэй салхи халуун хүтэн зэрэг хүнд хэцүү уур амьсгалын нөхцөлд 4000 метрийн өндөрт ургадаг ийм чадвартай ургамал гэдгээрээ алдартай юм биш үү?
Маш олон ашиг тустай гинэ. Зөв. Ер нь тэгдэж штэ хүн төрлөختөн ер нь ургамлаа одоо тэ байглаас ургаж байгаа юмнуудыг эмийн журмаар өөрийн эмчлэх байдлаар хэрэглээд амьдрах юм бол хизээч юу ч ямар ч өвчин тусахгүй байх, ямар ч юм хэрэглэхгүй байх боломжтой гэж ууг нь ярьдаг, үздэг тий. Яг тэрэн шиг. За энэ болохоор ашиг тус нь болохоор ийм юм байна. За нэгдүгээрт эрч хүч тэсвэр төвчээрд бол маш их одоо ач тустай. Энэ мака нундхийг хэрэглэхэд олон хүмүүс эрч хүч нэмэгдэж ядрах байдал нь буурдаг гэсэн юм судалгаа байдаг. Энэ нь бол одоо макагийн хамгийн түгээмэл хэрэглээний нэг. Тамирчдын дунд бол бас тэсвэр хатуужл үүсгэхээр алдартай байна. Тамирчдууд маш их хэрэглэдэг гэж байна. За бэлгийн дор үсэл энэ бол макагийн бас нэг алдартай ашиг тусна. Эрчүүдийн хайртай гэж төрүүлжсэн тий. За олон судалгаа нь бол макан эрэгтэй эмэгтэй хүмүүсийн бэлгийн дор үслийг нэмэгдүүлэхэд тусалдаг гэж бас харуулсан байдаг. За сэтгэл санаа сэтгцэн эрүүл мэндэд бас сайн эргээр нөлөөлдөг. Энэ болохоор ялангуяа цэвэршилтийн үеийн бас одоо эмэгтэйчүүд юм сэтгэл гутрал одоо төгшөөртэй байдал байдаг шүү дээ. Энийг бол бууруулж сэтгэл санааг нь дэмжиж идэг нөгөө ад жаргалын гормон гэдэг зүйлийг чинь бас дэмжиж ялгаруулж идэг байна. За дааврын тэнцвэр нөхөн төлжилт нь бас сайн. Энэ болохоор өөрөө даавар биш боловч дотоод шүүрлийн тогтолцоог дэмжиж биеийн өөрийн дааврыг илүү үр дүнтэй үйлдвэрлэхэд тусалж идэг. Хүчээрэнхгүй зүгээр даавраа л дэмжээл явцдаг. За мэдээж антиоксидант чинь буюу одоо нөгөө юуны өрөвслийн эсрэг гэдэг чинь антиоксидант чинь тийм ийм одоо үйлчлэгээ бол байж идэг. За ийм ичэдтэй ийм одоо бүтээгдэхүүн ургамал байх. Бүтээгдэхүүн гэхээс илүү зүгээр ургамал гэх юм уу тийм. За Ингэнэ Next Generation Health гэдэг компанид Японы 45 жилийн түүхтэй чанар GPM стандартаар баталгаажсан брендинг одоо DHC брендинг бүх витаминыг яг аль биесны хэрэгтэйгээр Монголд оруулж ирж байгаа. Аль биесны хэрэгтэйгээр гэдэг нь мэдээж нөгөө шууд ингээд оруулаад нөгөө компанитайгаа яриад орж ирдэг юм биш. Манайд нөгөө нэг чанарын шаардлага хангах нь гэдэг их олон шалгуурыг давж орж ирж байгаа юм тийм. Тэгээд бүх төрлийн маканаас хамгийн том ашиг давуу талтайг нь оруулж ирж байгаа юм. Дээрээс нь яг одоо улирал солигдоход хүний дархлаа ундаг тийм үү ханаад хүмүүний улирал ирж гэн. Тэгэхээр худалдан авагч нартаа зориулаад 50% хямдрал зарласан байгаа шүү. Эрч хүчээ нэмэгдүүлээд DHC макаг сонгож аваарай. Ер нь бол ядаргааг тайлна эрэгтэй эмэгтэй хинэн ч хэрэгжилж болох юм байна. Бэлгийн чадварыг нэмэгдүүлэн дааврын өөрчлөлтийг биш нөгөө тэнцвэржүүлэн те дааврын өөрчлөлтийг зөржүүлж дэмжин тэсвэр төвчээр дархлааг нэмэн за саяны хэлсэн бүх ингээд давуу чанарууд байгаа юм биш үү. Нөгөө эмэгтэйчүүд бас цэвэршигтэй бас хэрэглүүл тэр үчи сэтгэл санаа маш их өөрчлөгддөг. Сэтгэл гутарж ивэл түгшүүртэй байвал за тэгээд жирэмслэж байгаа хүмүүс бол хэрэглүүл маш зүгээрээ гэсэн юм шүү. Ер нь л ингээд зөөлнөөл бие махбодыг те тэтгэж одоо юу гэдэг юм те тэнцвэржүүлж идэг юм уу та. Ер нь нөгөө өндөрлөг газарт ургадаг ургамлууд ер нь бас нэг тийм ичэд байгаад тах шиг байна. Манайх нөгөө дуун дээр гардаг шүү дээ. Тэртээ уулын оройд байгаа ван симбрөө гээжтэй өгөө те. Гэдэг шиг те. Энэ бас л тийм өндөрлөг газарт ургаж ийм давуу талтай ургамал юм онцлогтой. За тэгээд илүү дэлгэрэнгүй асуулт авлах юм байх юм бол та бүхэн 8081 1130 8081 1130 гэсэн дугаараар холбогдох боломжтой. Захилдаг эмийн сан e-monс-ийн одоо e-monс-ийг юм сайт за мөн захилдаг цэг юм гэсэн юм сайтуудаас захиалж авах боломжтой. Захилдаг юм сангуудаар ороод бас авчих боломжтой. За хаяг нь бол Баянзүрх дүүрэг 14-р хороо Жокуи музейн урд Bridge Plaza цогцолбор захилдаг юм сан гэж шүү. За макаг эмэгтэйчүүд хэрэгжилж болд юм уу гэсэн байна. Болно гэсэн байна. За мэдээж Их Британи зүүн гарын дүрмтэй шүү дээ. Би зүгээр нөгөө Европын ихэнх гэдэг нөгөө Европын их газрын яг ингээд их улсууд гэж ярьсан шүү. За нэвтрүүлэгтээ эрчүүдийн чадвах эрч хүчийг дэмжигч Мака хэрэглэгчдийн хайртай брэнд DHC хамтран ажиллаа. Баярлалаа. За. Одоо миний ээлж үлээ. За би нэг улсын тухай ярина. Өнөөдөр бол Катар улсын тусгаар тогтнолын өдөр тохиож байна. За. Катар сонирхолтой улс те. Сонирхолтой. За Аз ТV-ийн баруун өмнөд хэсэгт Персийн булангийн одоо Катарын хогт оршдог энэ улс хогийнхоо нэрээр нэрлэгдсэн. За газар нутгийн хэмжээ нь бол 11,437 км². За. Жижиг юм байгаа. Тийм манайхаас одоо юм бэ те. Бүр ийм сайт байдаг шүү дээ. Улс орнуудыг нөгөө юу харьцуулдаг. Тэгээд манайх ч одоо Европын хамгийн том улс нөгөө нэг их газрын хамгийн том улс чинь би бүр одоо юу байгаа Франц байгаа бах те. Манайх Францыг 3-4 нугалдаг лөө. Тий, 3 багтаадаг гэдэг лөө 3.5 ч лөө. За ийм газрын нутагтаа урд талаараа Сауди Араб улстай хил залгадаг. За бусад талаар бол Персийн булангаар хүрээлэгддэг. За нийт хилийн урт нь гэсэн чинь 87 км. Тий. Тэгэл болоо. За дэлхийн хамгийн баян орны нэгдэхтэй. Нийслэл нь тоохоо.
За тэгээд түүхэндээ бол удаа дараалан эртний Араб, Ираны хаант улсын нэг хэсэг байсан. За 1517 оноос Португал, Османы эзэнт улс, Перс буюу Ираны ноёрхолд бас байсан. За мэдээж бас жижиг улсуудын зовлон те. За 1882 оноос Английн колони улсын нэг байсан. За ингэж явж байгаад 1971 оны 9 сарын 3 буюу яг энэ өдөр тусгаар тогтносон бүрэн эрх тулсаа гэдгийг дэлхийд дахнаа зарлжээ. За ингээд үндэсний баяраа жил бүрийн 9-р сарын 3-нд одоо тэмдэглэдэг юм байна. За ингээд тусгаар тогтноод чинь хэдөө 54 жил болчихсон байна уу те 54 жил болж байгаа Катар нь хэмжээгээ өргөхт хаан засаглалтай байна. За ингээд энэ улсад улс төрийн намын үйл ажиллагааг бас бар хориглодог гэж байна. Хаан засаглалтай учраас намын юм байна те. Өөр хэмжээгүй өргөх юм уу? Тийм тэгж байна. За тэнгуут хуурай замын далайн агаарын цэргийн хүчинтэй 11800 сайн дурын цэргийн албаа агчтай. Сайн дурын гэхээр бас нэг онцлог байгаад бас тийм. За Америк нэгдсэн улс Англи, Францын орчин үеийн цэрэг зэвсэглэлээр хангагдсан мөн эдгээр 3 улстай цэргийн хамтын ажиллагааны гэрээтэй. За хоёр нь бол том улсуудаас тий юугаа гэрээгээр ингэж батлан хамгаалахаа шийддэг байна. За Катарын газар нутаг баг бүхэлдээ чулуурхаг, цөл газар, хөрс шороонд бараг л үржил шимгүү, гадаргын усны нөөц, хомос, жилд ор хур тунцны хэмжээ нь маш бага байдгаас хөдөө аж ахуй газар тариалангийн хөгжил бол таарав. Тийм баг. Тэгсэн мөртлөө л баян улс болсон тий. Энэ газрын баялаг юм шүү. Яг зөв. Тэнгүүд ингэж байгаа. Гэхдээ хөгжин цэцэглэх болсон гол шалтгаан нь юу вэ? Нефт болон газрын тос байгалийн хийн нөөц. Тий. Тэгээд тэрийг зөв менежлээд зохион байгуулалт явуулсан байх нь шүү дээ. Айхтар юм да. Аль өгтүүд. Үгүй тэгэл байгаагаа зөв менеж зохицуулаад тэгэл эндээсээ ашиглаад оцолоод чинь тэгээ бас нэг судлаачид яг мэрэгжлийг л хэрэгтэй гэдэг юм шиг байна. Тийм л баг та тий. Зохион байгуулалттай төлөвлөгөөтэй л явахгүй бол. За хүнсний гол бүтээгдэхүүнээ гаднаас импортоор авдаг юм байна. Тийм баг. Тариалан байхгүй юм чинь. Тий, харин яг нөгөө загас хясаа зэрэг далайн бүтээгдэхүүнээр бол өөрсдөө хангацдаг юутай болохоор далаатай болохоор за катарчууд үхэр хоньны мах голлон иддэг юм байна. За бүхэл хоньны шарсан мах бас иддэг. 5 цулын бутаатай хуурга иддэг гэж байна. 5 цулаа. Тий. Одоо миний бодож байгаа 5 цул мөн үү? Яг тэр чинь. За. Тий. За тэгэд малын мүч мах бас иддэг. Шарсан загас, нариглын чавга, усан үзэмтэй хуурсан будаа иддэг гэж байна. Амттай бах. Мэдгүй. Манай нөгөө нэг пресс шиг юм шүү. За бараг л усан үзмийг хуурахаар үзмэл болно шүү. Үзмэл болно. Тийм байж тээ. Тийм, пресслэн шүү. Үзмэлтэй пресслэн шүү. Сүртэй нэрлсэн юм те. Усан үзмхээр төөрч чам уу? Зүгээр л пресс гэчихгүй. За харцаа кофегаа уух дуртай. За бид нар шиг бас махчин хүмүүс байна л да ер нь. Тийм байна. За ингээд дотор гэж зидж байгааг бодоход нэг багч юм шиг. За ингээд исламын орнуудын нэгэн адил арх уух, гахаа мах гэдгийг зээрлдэг. За батлан хамгаалах жилийн төс нь бол дотоодын нийт бүтээгдэхүүний 10% буюу 1 тэрбум орчим доллароос давдаг гинэ. Батлан хамгаалах нь жижиг улс учраас одоо юу гэмдэ нөгөө хаширсан юу лээ хашир хөнгөж хаширсан хүнийг хэлт юм а гэдэг шиг тийм. Нөгөө нэг цэргийн нөгөө сайн дурын цэргийнх нь л нэлээд яад юм ш. Тэгэхээр батлан хамгаалахт бол нэлээд сайн хөрөнгө оруулалт. Тийм маш хөрөнгө оруулалт. 10% гэдэг чинь манайх одоо хэдэн хувь байт юм болоо. Миний санаж байгаа нэг 2 моёр хавцаал гэж би санаад байна. Тэр хавцаал тах. Тийм. Тэнгүүд Америк, Оросууд бол бас маш өндөр байдаг. За ингээд нийгмийн янз бүрийн төлбөр дарамт тол байдгүй бүх шатны боловсролыг өн төлбөргөө олгодог сурагчдаа. Их сургууль ч гэсэн тийм юм байна. Тийм их сургууль ч тийм ном сурах хүчиг, соёлын бараа, өмсөх хувцсыг бүгдийг нь улсаас хангадаг. Өмсөх хувцсыг нь хүртэл бүгдийг тийм. Форм. Заама форм наномав. Ингэдэг. За ингээд амжилттай сайн сурсан оюутнуудыг гадаадад сургах тэтгэмж олгох зэрэгээр байнга урамшуулж идэг. За 7 хоногийн ажлын өдрүүд нь болохоор бүтэн санаас пүрэв гараг хүртэл юм байна. За тэнгуүдэ баасан бямтаа амарчд юм байна. Тэгээ өнөөдөр пүрэв гараг штэ яах юм л гэх юм байна л та тий. Тэгснэ баасан бямтаа амрангуудаа бүтэн өдөр нөгөө бид нар нэгдэх өдөр шиг тий. Йоо саандаа гээл тэгэхээр штэ. За тэгээд Аль Жазира мэдээллийн агентлагийн төв офсонд доохот бас байрлаж идэг. За засаг захиргааны хувьд бол 9 хоттой хотуудын хооронд нь 900 км урт засмал замын сүлжээгээр холбосон байдаг. Нийслэл доохогийн олон улсын нийслэл онгоцны бодлоос Аз, Европын 17 шугамд бас өдөр тутамд нислэгтэй байж идэг. Монголоос бол 5 цагийн зөрүүтэй мөнгөнд тэмдэгтэн реал. За тэгээд морь тэмээ унах дуртай гадаадын зочдыг маш их хүндэтгэж зочломтгоогоор ханддаг юм ард түмэн гэж байна. Гэхдээ эмэгтэйчүүдийг нөгөө богино одоо тий юу бүг банзал өмсхийн за мөн гадаадынх нэг ч гэсэн эмэгтэй хүн болвол богино хувц өмсөх биеэл гарахыг хориглодог. Жуулчсан очсон хүмүүс ч гэсэн айгу хэцүү байгаас тий. За ингээд эмэгтэй хүн танихгүй хүнтэй холбоо тогтоохыг цээрлдэг. Заншилтай
бас жуулчдаа ч гэсэн тэр шаардлага тавьдаг. Айгу хэцүү. Гэхдээ одоо эмэгтэй хүн танихгүй хүнтэй холбоо тогтооно гэхээр одоо тэгээд хэцүү байгаа ч тийм. Одоо тэг юм мэдэхгүй ингээд уучлаарай тэр хаана үт юм болог асуух. Би бол заавал эмэгтэй үнэнтэй л харьцах хэрэгтэй юм тийм. Юм асуух эмэгтэй юм байж ич гэдэг юм байна. За тэг нөгөө сохрын газар сохор тоглоомын газар тоглоом гэдэг шиг л явах. За хөл бөмбөгийн 22 оны дэлхийн арга шалгуулалт тэмцээн зохиол байгуулж ирсэн. Ийм үйл одоо мэдээлэлтэй, сонирхолтой, заншилтай ийм ус байна. За сонирхолтой. Өнөөдөр бол баярын өдөр нь болж байгаа юм байна тийм. Тусгаар тагтналаа. За энд нэг 2 3 комент онцлоо. За манай Сув Дундрах Сауди Арабид амьдардаг юм шиг байна. За. Ингэсэн. Эндхийг Британийн колони байсан болохоор одоо хүртэл 100 гарын дүрмтэй байна л да. Тэгэнгүүт нь эндхийг жолооныг хүрсээд өгсөө Сауди Арабид ирсэн чи баруун гарын дүрмтэй байсан. Эхний 2 хоног бол нэлээд манарсан гэж байна. За Арабын орнууд усан үзмний навчинд будаа татсан мах ороож иддэг. Одоо нөгөө самгивсаал шиг те бид нар самгивсаал шиг гэхдээ будаага татсан махтай хийх юм штэ. Махаа одоо самгивсаал шиг айдууллаа. Гэхдээ гоё л сонсогдож байна. Усан үзмийн навч гэхэр ямар амттай байт юм бол идэж үдсэн болоо идэж үдсэн байл манай хамт идэж л байгаа хта. идэж үдсэн байвал би тэр нэг ямар навч гэлээ тэрэнд нь ороож идэж үдсэн чинь нэстэ бүтэхгүй юм байлээ ш. Нөгөө минттэй юу? Тийм. Нөгөө яг гаамтагтай. Тийм тэр гаамтаг тэр чин гоё ш. Мэдхгүй надаа юусан аппетит төрөхгүй. За болио гэж зүгээр удаан дээр махаа хийгээл утгаал хийдсэн ш та. За тэгээд ингэж сургалт эрүүл мэндийн үйлчилгээ зөвхөн өөрсдийнхөө иргэдтэй үнэгүй байдаг. Жуулчид гадны иргэдэд бол айгүй үнэтэй. Тэгэхээр даатгалын нэтрээ хэрэгтэй юм шиг байна. Тэгэл байх л та. Тийм тэгээ гудамжинд дэлгүүрт эмэгтэй хүн явж байхад эрчүүд бүр холуур тойрдог гэж байна. Оо ямар хэцүү юм те. Хизүү юм шиг бас нэг бодлын нэг эмэгтэй хүнтэй бас юу юм. Яг бид нар нөгөө нэг арай өөр амьдралаар амьдэрсэн болохоор хэцүү санагдаж байгаа. Тэнд болохоор миний бодол шүү. Өөртөө угаасаа анханасаа л юм байсан болохоор тийм л байх ёстой гэж үлээж байна тийм. Тэр бол нэг тийм хэцүүвтер санагдахгүй хаа. Тийм. Яг ямар ч юмны нөгөө нэг хэмжээ баланс таарна гэж нэг юм байх юм да. Хэтэрчүүл энэ ч нэг л утгагүй болоод. За хонь ер нь цэмцгэр идэрчтэй шүү. Өхөр шиг юу ч байсан хогч ус иддэг. Зүгээр яг исламын шашинтай улсууд ингээд дотор гэж 5 цул гингүүтэн сая би жоохон шокерчлаа. Гэхдээ нэрэ бодоодсэн чи урд хойдлын хөршүүд ч гэсэн ер нь ялангуяа Азийн орнууд бол нөгөө хахамханы гиз дотор шарж мараад иддэг шүү. Тэнд яг 5 цулны гоё гиз идмээ санагдах юм бол идчихэл юм байна манайх. Тих юм байна. За мах чи юм байна уу? Сайхан мэдээлэл өглөө. Баярлалаа. За би нэг дүүл мэдээлэл хүргэчихв. Чам илүү хүргэсэн. Зүгээр. Өнөөдөр пенцлинийг илрүүлсэн өдөр. За. Пенцлин бол ер нь хүн төрөлхтний ялангуяа ангаах ухааны түүхэнд бүр хамгийн сууд бүтээлүүдийн нэг нээлтүүдийн нэг гэлжгэд буруудахгүй. Тийм одоо анхны антибиотикуудын нэг. Тийм шүү дээ. Антибиотик л одоо үүсвэр шүү дээ. Санаандгүй илрүүлсэн гэдэг те. За үүнийг нээсэн хүн нь санаандгүй илрүүлсэн хүн нь Александр Флеминг. За ер нь бол өөрийнхөө тэмдэглэлд ингэж үтсэн байна. 1900 хүн заримдаа хайгаагүй зүйлээ олдгоо. 1928 оны 9 сарын 28-ны өглөө өөрийн гэгээнээр би сэрэгтэй дэлхийн анхны антибиотик буюу нин устгагчийг одоо нээгээд ангаах ухаанд хувьсэл хийн гэж төсөөлөөгүй байсан. Гэхдээ үүнээс үл хамааран би үнийг хийжлээ. Үнэхээр хийжлээ гэж бичсэн байдаг гинэ. Тий. Энэ юуны үлээ нэг туршилт хийжсэн байдаг. Тэгсэн чинь тэр нь санаандгүй байдлаар ингээд хөгц мөгөн зэр үүссэн. Тэрнээсээ бол балаад нээсэн байдаг те. Мөн үү? Хэлж өгөх юм. За одоохоо хэлээд өгчээсаа. Энэ гэхдээ сая 1928 оны 9 сарын 28 гэж аваад. Энэ бол одоо яг ер нь бол пенцилин антибиотик юм байна. Анхны одоо антибиотикийг нээжлээ гэдгийг хүлээн зөвшөөрсөн өдөр. 9 сарын 3-нд яасан бэ гэхээр 9 сарын 3-наас өмнө эхлээд жоохон товчхон хэлээд өгчээ. 1927 он гэхэд Флеминг яг энэ стафилококкийн бактерийн шин чанарыг судалдаг. Ер нь бол салбартаа бас нэлээд удаан судалгаа шинжилгээ хийсэн юм одоо нэр хүндтэй болцсон судлаач байсан юм байна. За 1928 онд бактери бол ер нь төрөл бүрийн омог болж ургадаг болохыг нь бүр ингээд тогтооцсон Жозеф Варвик Бигер гэдэг хүнтэй цуг хүний нээлтийн дараа яг энэ ургасан алтан стафилококкийн өөрчлөлт төсөлтийг судалж эхэлсэн 28 онд шүү. За тэгээд 28 оны 9 сарын 1-ний өдөр Флеминг юу яасан юм байна л да. Нэг мөөгөн цэрийг ингээд зүгээр нэг сандал ажлынхаа булангийн сандал дээр ингээд үлдээсэн байсан юм байна л да. Нэг булан ингээд орчоод явангуудаа 29 сарын 1-ний өдөр штэ. Гэр бүлээрээ аялалд явчаа 2 хоногийн дараа хүрээд ирсэн. Тэгээд лабораторитоо хурж ирчээд нөгөө нэг өсвөр нь мөөгөн цэрээр бохирдсон байхыг харсан заяа. Гэхдээ нэг хэсэг нь мөөгөн цэрт хүрээлэгдсэн байхад бас нэг өөр хэсэг нь ерөөсөө мөөгөн цэртөөг байхыг харсан. Мөөгөн цэрүүд нь бүр ингээд юу ч үгүй те нөгөө колонууд нь устцсан байхыг харсан. Тэгэнгүүт нь дотроо бодож гинэ хүй. Ягаад энэ ингээд нэг нь ингээд мөөгөн цэрсэн байхад энэ хэсэг ерөөсөө огт мөөгөн цэртөөгүй лээ. За одоо энэ чинь судалж шүү дээ. За ингээд судалж агаад
процесс нь жоохон уйдгартай. Тэнгүүд нь 1928 оны 9 сарын 27 оны биш юу лээ олон жил судалсны эцэст 28 оны 9 сарын 28-нд одоо 3 гэж 25 өдрийн дараа би анхны антибиотикийг нээжлээ. Гэдгээ мэдэж авсан байна. За одоо ингээд ер нь бол энийг яг хүлээн зөвшөөрөхийн тулд маш олон туршилтууд хийсэн. За тэгээ хүмүүс ч гэсэн зөв буруу наа чин болно болохгүй. За тэгээ нэрийг юу гэж хүү яах вэ их үү гэл ер нь их олон талаас нь олон юм болсон юм байна. За тэгээ нарийн шинжилгээнийхээ эцэст ерөөсөө энэ хөгцийг пенициллиум гэдэг овгийнх болохыг тогтоосон. Тэгээд эцэст нь үнийг пенициллин гэж нэрлсэн байна. За энэ бол хүн төрөлхтний түүхэнд хамгийн том анагаахын шинжилгээ ухааны одоо нээлтүүдийн нэг тийм ээ. Тийм ээ. За ер нь бол нээсэн энэ бактери устгах бодисыг туршилтын хугацаанд ер нь хөгцсний шүүс эсвэл дарангуйлагч гэж нэрлсэн. Гэхдээ нэрлэжсэн. Тэгээд албан ёсоор 29 оны 3 сарын 7-нд бодисоо пенициллин гэж албан ёсоор нэрлсэн мэт юм шүү. За ингээ 29 онд Британий шинжилгээ ухааны сэтгүүлд энэ нээлтийнхээ тухай нэрлсэн ч гэсэн хүмүүс нэг анхаараагүй гинэ. Бид нар ер нь нэг шинжилгээ ухааны нээлт гэхээр нэг сонирхож уншдаггүй те. Жоохон уйдгартай шүү дээ. Пенициллин нээлээ за. Тий. Болоо гарчиг байхад ер нь хангалттай доторх энийг сонирхгүй яг үнэхээр мэрэгчдийн хүмүүс сонирхуул юу юм гэхээс шүү. Тий. За тэгтээ Флеминг бол ер нь хамтрагчдынхаа хамт ингээд судалгааныхаа ажлыг үргэлжлүүлж яваал гэсэн ер нь заримдаа засгийн газраасаа хүртэл санхүү тусламж дэмжлэг авъя гэж бас хүсэлт энэ төр гаргасан байлээ. Тэгээд их хэмжээгээр ер нь бол үйлдвэрлэхийн тулд мэдээж мөнгө хэрэгтэй байх хэвээр үйлчилгээ нь үнэхээр сайн үйлчилдэг одоо антибиотик байх хэвээр. За ингэж явсаар агаад айгүй удаан хугацаанд үргэлжилсэний дараа 1944 онд нөгөө нэг Pearl Harbor-ыг сувда эргийг нөгөө бөмбөгддөг шүү дээ. Энэ бөмбөгцсний дараа их хэмжээний үйлдвэрлэл яригдаж эхэлсэн. За яг энэ D-Day буюу 1944 оны D-Day гэхэд холбоотны хүчний бүх шаргацсан хүмүүсийг эмчлэхэд хангалттай хэмжээний пенициллин хэрэгтэй юм байна гэдэг бүр ингээд цаанаасаа өөр ингээд шаардаад эхлэнгүүт нь одоо хид хідэн эмнэлэг зүйн туршилт хийж байгаа. Тэгээ пенициллинийг одоо үйлдвэрлэж эхэлсэн. За энэ бол 1945 он болсон. 28 онд нээсэн 1945 онд их хэмжээгээр үйлдвэрлэж одоо шаргацсан хүмүүсийг эдгэхэд одоо энэ пенициллинийг ашиглаж ирсэн байна. За тэгээд үүгээрээ манай хүн ч баг. Флеминг Нобелийн шагнал хүртсэн байдаг. Тийм. За тэгээд түүний амьдрал бол ер нь жамаараа явсаар агаад тэгээд эцэст нь 1955 оны онд 73 наснда Лондон хотод тэнгэр тайлсан байдаг. За ер нь бол түүний энэ пенициллин бол одоо Флеминг үгүй бол Чейн үгүй бол Флор үгүй бол Хейтли байхгүй бол ер нь пенициллин байхгүй гэдэг ингээд бүр ингээд маш одоо нэр хүндтэй. Тий, мэдээж. Авиатай одоо хүндлэгцэн. Тий, ер нь бол хэдэн сая магадгүй хэдэн тэрбумч байж магадгүй хүний амь насыг аварсан хүн гэж үздэг. Тий. Пенициллин ер нь бол антибиотик тухайн үед нэгдэг бол яг хуу хизээ нэгэн цагт нэгдэл байх л та. Тэр болтол хичнээн хүн ямар өвчнөөр яаж те одоо өнгөрөхийг ямар хэцүү байлд орохыг бол бас хэлэхэд хэцүү. Тэгэхээр бол маш одоо олон хүний амийг аварсан хүн гэж үздэг. Тийм байна. За би яг энд нэг буруу мэдээлэл хүргэсэн байх шүү. Мөөгөнцөр ургасан хэсэгт нь бактери нь устсан байсан гэж шүү. Би яг шинжилгээ ухааны энэ тал дээр хэлцээ бид нар чинь нарийн юм мэдэхгүй шүү дээ. За энэ пенициллин нөгөө Флемингийн ажлын багт эн чинь ганцаараа байгаагүй шүү дээ. Нэрэл түүний нэрээр яваад байгаа болохоос эн чинь баг байгаа учраас тэр хүмүүсийг бас хэлж өгье. Harvard, Florey, Ernest, Boris Chain болон тэдний хамт олон бол ер нь Флемингийн ажлыг бас үргэлжлүүлж явсан юм байна. За тэгээд нөгөө нэг анх энэ нөгөө пенициллин гэдэг нэрээ авахын тулд хамт ажилладаг Charles Tush гэдэг хүнтэй бас хамтдаа нэрээ бодож олж өгч исэн гэсэн байсан шүү. Тийм. За болцсон уу те? Тийм. Сонирхолтой. Сонирхолтой тийм. За жижигхэн надад мэдээллүүд байна. 2017 оны 9 сарын 3-нд нэг юм болсон гинэ. За. Энэ болохоор Хойд Солонгост Пүнгри цөмийн туршилтын байгууламжид 6 дахь удаага цөмийн туршилт хийсэн байдаг гинэ. Яг энэ өдөр. Энэ бол өнөө хүртэл хамгийн хүчтэй тооцогдож байгаа юм цөмийн туршилт юм байна. 6.3 магнитудын хүчтэй газар хөдлөлтийг үүсгэсэн туршилт гэж байна. 6.3 гэдэг чинь хүчтэй. Бүр дөргөө гайцсан байгаа сте. Тэнгүүт ерөнхийлөгч Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын үед Хойд Солонгосын анхны цөмийн туршилт хийж байсан тохиолдол нь энэ юм байна. За ингээд мөн хамтд нь жижигрүүлсэн ус төрөгчийн бөмбөг амжилттай туршлаа гэсэн мэдгдлийг бас дагалдуулаад
хийжсэн байна. Бас л эсэртэй шүү те. За энэ үйл явдал нь яг хойд солонгосын хямралыг бас их хурцдахж олон улсын шүүмжлэлийг дагуулж томоохон мөргөлдөн гарах вэ гэсэн юм болгоомжлыг бол дэлхийд дахинд өгч исэн. Ийм үйл явдал болж исэн байна. Бид нэр те маш хүчтэй цөмийн одоо бөмбөгтэй болчлоо шүү. Ер нь та нар жоохон те айтаахан байгаараа л гэсэн сануулга өгч исэн гэсэн үг товчхонд бол. Энэ ер нь бол их мэдээллийн юу юм шиг байгаа те. Энэ цөмийн зэвсэг бол яг нарийн судалж үзээгүүдийг одоо. Тийм. Мэдгүй. Надад бас нэг жоохон богинохон мэдээлэл хаас өмнө нэг 2 комент уншиж тийм үү? Энэ Катар Эмиратад Монгол хоньны мах байдаг гэсэн супермаркетууд. Тийм үү? Гэхдээ одоохондоо олж хараагүй гинэ. Тэгсэн чинь Австралийн хоньны мах авч идээд байдаг өөр орны мах судалж үзмээр байна гэж бас бичсэн байна. Энэ итгэгт Пакистаны хонь, Австралид, Бразилийн үхрийн мах иддэг. Ер нь бол хоньны мах нь амар үнэтэй гэж Сауди Арабид амьдардаг хүмүүс маань бичсэн байх шүү. За би нэг 2-3 минутанд нэг товчхон хэлээд өгч тээ. За 1935 оны 9 сарын 3-ны өдөр Юта мужийн Бонвил Салтын тэгш гадаргуу одоо зам дээр Английн нисгэгч гэдэг нь нөгөө хурдны жолооч шүү. Онгоцны биш нөгөө улдааны машины нисгэгч шүү. Малколм Кемпл гэдэг хүн тусгайлан бэлтгэсэн Campbell Railton Bluebird гэдэг машинаар 484.9 км/цаг хурдталсан. Жинкнээсээ ниссэн биз тээ. Жинкнээсээ ниссэн байгаа ч гэтээ газар дээр зам дээр 484.9 км/цаг хурдлана гэдэг чинь бэ. За яасан гэхээр 1885 онд мэндэлсэн энэ хүн 11 жилийн өмнө одоо яг энэ өдрөөс өмнө 11 жилийн өмнө анх 146.6 милийн хурдыг уг нь анх тогтоож исэн юм. За тэгээд 11 жил гэдэг чинь 1924 оноос 11 жилийн дараа 1935 онд 484.9 км/цаг болж хурдталсан. Гэхдээ энэ хүн бол мэрэгжлийн тусгай нисгэгч хүн. Тэгээд тусгай зам дээр тусгайлан бэлтгэсэн машин байгаа шүү дээ. Жирийн машинаар бол хурдлахгүй шүү дээ. Тэгэхээр энэ бол бас анхны маш том рекордуудын нэг байсан бахан. Тийм байна. Юу бодогддог бол одоо пүрүүсээр бол нэг цаа нэг 120 30 гараал ирэнгөт тэр нь юу болтой шүү дээ. Салганаалтай. Би буруу одоог бол Европын улсаас Германд нөгөө дээд хурд байдаггүй гэдэг те хурдны зам дээр. Гэхдээ ер нь хүмүүс ингээ хараад хахад нэг 130 мочоос бас нэг хурдлаад байдаг уу санаа. Тийм нэг алдартай хурдны зам байдаг үстэй тэнд очиж манайх. Тэгээ ер нь жолооч нартай зүгээр сануулаа хэлэхэд энэ автомашины замын хөдөлгөөний дүрм чи яг тусаар бичигдсэн дүрм шүү дээ. Тийм шүү дээ. Аюултай. Учраас болгоомжтой нэрээ сонор сэрэмжтэй яваарэ гэж зөвлөе. За тэгээ. За би нэг ганцхан өгүүлбэр хэлж байна. За тэгээ. 2024 оны 9 сарын 3-нд яг жилийн өмнө Орос улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путин Монгол улсад аль байсаар айлчилж байсан. Тэ ягаам нэг юу болж байсан шүү дээ, тэ. Энэ түүний Монгол хийж байгаа 5 дахь айлчил олон улсын эрүүгийн хэргийн шүүхээс гаргасан шийдвэрийн дагуу баримтлагдах боломжтой улс руугаа хийж байгаа анхны айлчлаа гэж олон улсад бол үзэж ирсэн. Хичээг нэ жилийн 24 оны 9 сарын 3-нд нөгөө нэг Дайнас Улбатагаар асуудал үүссэн байсан. Тэгээд ер нь бол янз бүрийн байдлаар ярьж ирсэн. Тэхэн. Тэгээд нөгөө халахын голын ялтын 85 жил яваад зориулж ирж байгаа гэдэг ийм одоо юу гэдэм те шалтгаанаа шалтгаан үнслэлээр ирсэн юм байт юм ба шүү. За 7 цаг 55 минут болсон. Өнөөдрийн 9 сарын 3-ны эрт бас бол нэгийг сонсон ураатай. Дэлхийд өнөөдөр нэвтрүүлэг өндөрлөж байна. За радиогийн 2 дугаар студид хөтлөгч Ундрах Одэрдэн, хариулагч Мөнх Өндөр, за продюсераар Батбаяр нар ажиллалаа. Манай нэвтрүүлэгтээ эрчүүдийн чадвах эрч хүчийг дэмжигч Мака хэрэглэгчдийн хайртай брэнд THC хамтран ажиллалаа. Баярлалаа. Баярлалаа. Хамт байсан сонсогч үзэгчдээ баярлалаа. Баярлалаа.